Манай Үнэнбатыг subscribe дараарай. Жоохон жижигхэн факталчлаа тий. Хайр юм. Хүний 55 евро. Юу гэнэ? Яаж вэ? Сайн байна уу манайхаа. За ингээд YouTube үзэж байгаа. Ямар тэмцээнд орох гэж байгаа вэ Окно? Нэг шөнийн толь шиг л юм болоо. Нуугдаж муугдсан. Тэгэхээс илүү хоёроо тасалбар болж байна. За манай Чехийн хоёр ирсэн байгаа. Одоо би автобусны буудлын дээр ирж байна. Босох гээд явж байна. 12 цаг өнгөрөж байна. Маргааш өглөө 6-аас шууд Стокгольмд нисье. Онгоцны буудал руу явж байна. Швед явна. Skavsta гэдэг онгоцны буудал руу. Вений манай Монголын онгоцны буудал чинь юу гэдэг лээ? Аа тийм Швехат гэдэг. Мартчихсан л явж байна. Швехатаас бүгдээрээ Skavsta руу нисэхээр явж байна. Бид нар энэ ч одоо анх дугаар Европын аварга шалгаруулах монголчуудын ширээний дайсан тэмцээн гэж нэрлэж байгаа шүү дээ. Тийм. Тийм тэмцээнд орох гээд манай багаараа явж байна. Венээс хөдөлж байна. Одоо энд цаг өглөөний 4 цаг 30 минут болж байна. 6 цагаас тэтгэлтэй байгаа. Манай Үнэнбатыг subscribe дараарай. Сая ирэхдээ яасан юм бэ? Сая жоохон юу басаа цуун мартаад. Жижигхэн асуудал байсан. Тэгээ зүгээр зүгээр олцсон байгаа. Одоо баяртай байгаа. Тэгээд олдоогүй бол хэцүү шүү дээ, тий. Тэр яг зүгээр. За бид нар онгоцны буудал дээр ороод ирсэн. Одоо gate рүү явж байна. Жоохон жижигхэн фактлчлаа тий. Хайр юм. Хүний 55 евро. 2 цагийн өмнө айн нэг check in хийх ёстой байсан байна. Тэгээд тэрүүнийг утсаар хийх ёстой байсан юм. Тэрийг хийгээгүйгээс болоод сая энэ check in хоцруулсан гээд хүний 55 евро буюу 210 евро нэмж төллөө амьсгаа. Тий. Ticket нь тэгсэн чинь аймар хямдхан. 55-аас хямдхан. Тэгээд яг нэмээд 55 төлжлөө аймар тэнэг. Өө энэ бараг та хоёрын хүүрдэг чинь бүр яг адилхан хүүрдэг үгүй юу? Арай өөр үү? Яг эвгүй коридороор яваад байна. За ямар ч байсан онгоцондоо ороод ирсэн. Жижигхэн жижигхэн парклж байгаад ороод ирлээ тийм. Манай хоёр тэр хаан сууж байгаа. Одоо тэр саргатай маргаатай. Тэгээд бид A few moments later. 2 евро 50 цент. Энэ airline зөвхөн үнэтэй 2 евро 50 цент. Сандал юу ийм сандалны сонголт нь 4 евро. Бүх юм үнэтэй. Бүгд салангад үнэтэй. 2 евроны үнэтэй juice байна. За нэг иймэрхүү. Ерөнхийдөө бол нэг орон нутгийн тэтгэл гэсэн үг. Манай Үнэнбатыг subscribe дараарай. Аа. Яаса? Мэдэгсэн үү? Гадаадад ирсэн шинжгүй байна гэнэ. Угаасаа орон нутгийн нислэгээр ирж байгаа шээ. Алиг. Яагаад төвчрөл үүсчээ бид нар хийзээ гарч шиг. Осголоо юу? Нөгөө хоёр маань яач вэ? Манай үнэн бүтэн subscribe дараарай. Яа, ийм өрөөнд хамтандаа Airbnb тэ. Дотоороо ингэж харагдаж байна. Орчин тойрон ингэж харагдаж байна. A few moments later. Манай үнэн бүтэн subscribe дараарай. Өнөөдрийн мэндийг хүргэе та бүгдэд. Ингээд Үнэнбат болон манай Цэнгэл бид хоёр байна. За, дараагийн reaction видеогоо хийх бэлэн болсон байна. Ямар дуун дээр reaction дээр бүгдээрээ reaction хийцгээе. Би ерөөсөө дандаа suspense л аваад байгаа. Их гоё сонирхолтой юмтай ирсэн байна. Ирсэн. За, энэ машинтай яагаад байгаа юм те? За, энэ автомашины худалдааны газар юм шиг байна. Rider Mark, Rider, Rider. Мэдэхгүй энийг яаж унших юм бол. Enter гэж байна. Ямар ч орох гэж байгаа шиг байна. За, Стокгольм бороотой байна. Ер нь дандаа л бороотой байт юм шиг байна. За, тэгээд мэдэхгүй юм. Анх удаа ирж байна. Манай хоёр цагаан куртктэй ягаан агуултай. Энэ хоёроо манай хоёр яг ярьж байгаа тийм адилхан утас болж ирсэн. Би ганцаар зүгээр юм. Би тийм фан шүү. Чи юу юм? Кевчил. Нэг ийм гоё ороод газар ороод ирсэн байна. Дараа бол. Хоёулаа тавьчих та гэ. Чи тэр нөгөө нэг намайг Уубанд явж байхад алив нэг юу алцганаадтаа гэх тэгээд чи харин өөрөө аймар яаж юм шүү. Нөгөө бичлэг хийж байхад нэг алцгаан үзүүлээ бичлэг хийчих гээд байсан чи. Хоёр яг нэг болчих. Сая яг нөгөө эд хоолны цаг байна. Аа, цайны цаг. Цайны цаг байж таараа. За, тэр хэдүүлээ бас давхцаа цайны цагаар давхцаа. Isuki Sushi гэдэг газар орж ирсэн байна. Тэ. Би ганц тайлаа. Гоё залуучууд гэсэн. Гоё залуучууд. Hey guys. Энэ залуучууд байна. Энэ залуучууд байна. За, ямар ч байсан. За, ямар сайхан хоолоо идлээ. Ийм гоё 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 газар Гоё байна. учирсан хатнаа баярлалаа. Өөр за. За, одоо бичлэг хийж байгаа. Энэ дээр танихгүй юм байна. Дарахгүй дарахгүй юм байна. А юу нэрээ даахгүй юм. Бичлэг хийж байгаа. Ингээд зураг дарлаа. Жоохон нөгөө тийш. Тамир зураг дарлаа тэгээд зураг тэгээд. Дарах нь юм. Манай үнэн бүтэн subscribe дараарай. За, хоол идчихэд гараад ирлээ. Isuki Sushi гэдэг айгуу гоё хоолтой газар. Монголчууд ажилладаг юм байна. Болон сурчтай гэж юм тэгээд тэнд хоол идлээ.. Алим Telegram нь 1995 1995. Үнэтэй маягийн шүү. Австрийг бодоход. Маргааш хоол хийж идэх юм авчлаа. Өнөөдөр бол маргааш орой. Цөөн хийж болдоггүй юм байх үедээ 22 13 гэдэг 13 гэдэг чинь нэг евро гарна гэсэн үг. Оо энэ чинь тэгээд байгаа пивнүүд нь дандаа дээд нь 3.5 хувьтай. 0.5 тай. Зөвхөн шээснүүд гэнэ. Манай үнэн бүтэн subscribe дараарай. Энэ дэлгүүрийн гадаах зогсоол дээр нь гоё юм нь энэ дээр юм улаан гэрэлнүүд байна. Улаан ногоон гэрэлнүүд. Тэгээд энэ ямар учиртай вэ гэхээр машин зогсчвол улаан болчих юм байна уу. Тэгэхээр энэ нөгөө нэг зогсоол нь зайгүй гэсэн үг. Тэгээд ногоорчихсон байвал зайтай гэсэн үг. За ногоорчихсон газар байна уу? А бүр тэр цаана нэг ногоон байна. Тэ тийчээ энэ баганы цаана. Тэгэхээр тийчээ нэг машин зогсож болно гэсэн үг юм байна. Ингээд шууд хараад хараад явчихсан. Энэ их амар юм байна. Энэ их гоё юм байна. Маш энгийн. Зүгээр нэг мэдрэгч тэгээ гэрэл нь улаан эсвэл ногооноор болсон. Ийм ухаалаг шийдэл байна. А тэнд бас нэг ногоон байна. Энэ ногоон. Тэр. Манай үнэн бүтэн subscribe дараарай. Одоо цаг дөнгөж 4:20 болж байгаа мөртлөө ийм тас харанхуй гадаа. Ер нь энэ чинь аягүй эрт харанхуй болчихдог юм байна тий. Аягүй харанхуй болчихдог юм аягүй харанхуй. Жоохон юм яриад алхчих гэсэн чинь юу ч харагдахгүй болохоор дэмий ч юм уу дөө. Тэ. Харагдахгүй. Харин тий. Ийм аймар амархан харанхуй болчих гэж ёстой мэдсэнгүй. Ёстой арай л харанхуй болчихлоо шүү. Тэгээ Австри руу залгаад ярьсан чинь тэнд бүр бараг гэрэлтэй нартай байна шүү дээ. Чи энэ ч бүр тас харанхуй байдаг наа чи. Яг гэрлэн дор ирэхээр нэг тодорчоол үдгэрэл. Яа. Иймэрхүү л байна даа. Бид нэрээ ойлгосноор бол энэ ТБ гэдэг жоохон захын дуу дүүрэгт ирсэн байгаа юм байна. Тэгээд ерөнхийдөө юмнууд айгу хол хол зайтай юм байна. Тэгээд тийшээ заал руугаа алхаж чинь. Иймэрхүү санагдаад байна даа одоогийн байдлаар. За тэгээ заалан дээр очиж үргэлжлүүлээд дахиад жоохон жоохон видео хийнэ. Энэ нүхэн гарцал нүн юм хийсэн юм шүү дээ. Доогоороо бас машинд явчихна. Тэгээд энэ дээгүүрээ хүн ингээд бүлэгтэй явчихдаг. Энд доороос гарч ирдэг. Аа. Энэ чи одоо хэдэн замын уулзвар юм бэ? Дөрөв юм уу таван замын уулзвар юм шиг шүү дээ. Нэлээн олон замын уулзвар байх шиг байна. Тэгээд ингээ явчихдаг юм байна. Ээ кебаб дөрөв гэж. За яаж үнэн байна уу? Ялгаагүй л Европоор тар адилхан юм байна дөө. Манай үнэн бүтэн subscribe дараарай. Яа, тэмцээн байх газар болохоор энд юм байна. Ингээ сая техникийн зөвлөгөө нь дуусгаад энэ торны цаана ерөнхийдөө тэмцээн болох юм байна. ТБ центрум гэдэг. За энд болохоор хүмүүс яг зөвлөснөрээ бэлтгэл бие хадгалах боломжтой юм байна. За нэг иймэрхүү сонирхолтой байна өнөөдрийн байдлаар. Маргааш хүлээсэн цагаас тэмцээн эхэлнэ.